Засгийн газрын хуралдаанаас үдийн цаг хөтөлбөрийг үдийн хоол болгож нэг хүүхдэд ногдох зардал 900 төгрөг байхаар байсныг 1500 төгрөг болгож нэмэгдүүлэх шийдвэр гаргалаа. Мөн 6-аас 9-р ангийн нэг хүүхдэд ногдох үдийн хоолны зардлыг ирэх жилээс 1800 төгрөг байхаар тус тус тогтоочээ. Энэ жилийн тухайд үдийн хоол хөтөлбөрт 381 мянган хүүхэд хамрагдана. Үдийн цаг хөтөлбөрийг хэрэгжүүлснээр нийгмийн шин чанартай улаан асуудлыг давхар шийдэж ирсэн юм. Сургууль дээр цайлдаг болсноор хүүхдүүдийн хичээлд ирэх сонирхол нэмсэн болохыг судалгаанд тусгажээ. Тэгвэл энэ төхөвийг улам нэмэгдүүлэх сурагчдад шим тэжээлтэй хоол сүнс сэргэлүүлэх энэ ажлын нэг алхам уршлуулад байна. Сурагчдын үдийн хоол хөтөлбөрт хамруулах эрчим орчин бүрдсэн байсан ч зардахлын хүнд хэцүү цаг үетэй нүүр тулж санхүүгийн асуудал тулгараад ирсэн юм. Тэгэхээр бид нар энэ одоо тоног төхөөрөмжийн асуудлыг бас санхур шийдэх талаар ярьж байна. Нөгөө тендерээр зарлан тендерт хий орж ирэх үү? Хамгийн бага үнийг санал болгосон. Сайн юм бага үнэтэй байх уу? Ингээ бодлоо, ингээ ойлголттой. Тэгэхээр бид нар энэ асуудлууд гэдэг нь олон салбарыг хамарсан асуудлыг шийдвэрлэхэд явж байгаа. Өөртөө бол бид нарт хит хитэн одоо том даваа давах асуудал байна. За энэ стандарт батлагдаад төсөн мөнгө суугаад бол явдгаараа бол мэдээж явна. Бид нар хуультай болчих юм чинь. А тэрний цаана одоо түрүүн хэлж штэ маш олон юуг бэрхшээлийг давсан гэдэг мэрэгжлийн амлалтынхаа энэ дэд ажлын хэсэгт байгаа учраас яас нэг зүйлийг хэлмээр нь хотынхан маань байж байна. Бид дээр цахимаар оролцож байгаа ажлын хэсгийн хурал дээр хэлжсэн. Ерөөсөө манай салбар салбарыг тойроод хит хитэн хүмүүсийн ирэх ашиг одоо ингээд хөндөгдөх гээд байж идэг. Тэгвэл сургуулийн хүүхдийн хоолны асуудлаар судалгаа хийсэн багш ажилтан дараах зарим шиг төрчихөж байсан юм а. Тухайлбал Америк нэгдсэн улс хамгийн анх сургуулийн хүүхдийн хоолны тухай хуулийг боловсруулж баталж байжээ. Шалтгаан тус улсын зэрэг албан татагтсан насны хүүхдүүд биеийн хөгжил сул дорой байсан нь хоолтой холбоотой байсан тул тусгайлан хууль гаргаж байжээ. За ер нь сургуулийн хүүхдийн хоол бол 1800-аад оноос эхлээд Америкт, Японд энэ төр үүссэн өөрө байдаг байхгүй. Тэр үедээ ингээй явж байсан. Тэгээ анх хуульчилж өгсөн. Одоогор ингээд том том улс орнууд бол энэ маш олон сая хүүхдийн хоолоор үйлчилдэг. Ийм улс орнууд бол энд ингээд байж байгаа юм. Тэр тодорхой энэ жишээнүүд нь. За тэгээ эдгээр ихэвчлэн босрлын яам нь хариуцдаг. Энэ дандаа хуультай байдаг. Ер нь одоо нэг 50% нь хуультай, 50% нь үндсэндээ хэмжээний том стандартаар зохицуулагдаад багш байна. Сануулхад манай улс 1900-ийн оноос эхлэн хүүхдийн хоолны дэглэм алдагдсан байна. Энэ нь өнөөгийн хүн амын өвчлөлийн нэг шалтгаан болоод байгааг анхаарах хэрэгтэй болж байгаа маа. Тиймээс хуулийг үр дүндээ хэрэгжүүлж чадвал 10-15 жилийн дараа эрүүл сарвал биетэй залуусын үе бий болно гэж харж байгаа маа. Төвх турсгалын ховор олдвруудыг тоноч худалдаалах гэмт хэрэг эсвэл үед олон гарч байна. Соёлын